хүсэл хөдөлбөрүүдтэй холбох хэрэгтэй байна. Энэ ихний алхмууд бол холбогдоод хийгдээд бол явж байгаа. Ерэн зүгээр үйлдвэрлэгчтэй бүтээгдэхүүнээ дотоодын зах зээлдээ бас тогтвортой өргөн хүрээтэй нийлүүлэх гэдэг юм уу. За импортын хамаарлаас айлуулах одоо гарах чиглэлд анхаарах шаардлагатай, зохицуултыг шаардлагатай зүйлс гарч байна. Гарч байгаа. Тэгэхээр бид нэр мэдж байгаа. Ялангуяа сүүлийн үед бол Оросын холбоотой улс руу нөгөө хил чөлөөтэй болгосон тийм ээ. Энэ хэмжээгээр импортын бүтээгдэхүүн бол маш одоо хяналтгүй их орж ирсэн. Дотоод зах зээлийг бол хамгаалахад бол нэгэн тийм асуудал бол хаягдсан. Тэгээ энэ зохицуултыг хийхэд бид худалдааныхаа хуулийг маш яралтай гаргах хэрэгтэй байна. Энэ худалдааны хуулиар бол бид дотоод зах зээлийг бид дээрэс нь импорт экспортынхаа чи гадаад худалдааныхаа ямар байдлаар бид энийг зохицуулах ёстой юм бэ гэдэг одоо зөв залтыг бол маш тодорхой оруулж аж энэ худалдааныхаа хуулийг баталх хэрэгтэй байна. А ямар бодлогын хувьд л яг ямар тодорхой зохицуулт хэрэгтэй гэсэн юм? Бодлогын хувьд бол бид нэр ер нь дотоодынхаа зах зээлийг бид нар хамгаалж хийж тийм үү? Дараагаар нь бид экспортод гаргах бид нар тэр нөхцөл боломжийг судалж хийж тийм. Энэ хоёр улс энэ одоо Оросын холбоот улс бүгд нэгт хэдэд ард улс хоёр хөрштөгөө бид энэ гадаад худалдаан дээр бид нэр үнэхээр ямар гэрээ хэлцээртэй бид нар ажиллах ёстой юм бэ? Тийм. Энийг бол татвар дээр нь ямар байх ёстой юм бэ? Гэдэг дээр бол маш тодорхой зүйл залтыг л оруулж өгөх хэрэгтэй юм шиг байна. А тухайлбал импортын бараа бүтээгдэхүүний татварын хэмжээг зайлшгүй нэмэгдүүлэх гэдэг юм уу эргэж харах бас шаардлага байна. За байлгүй яах вэ? Тэ энэ аж үйлдвэрийн яамнаас бас нэг санал аваад энэ импортоор оруулж ирж байгаа бараа бүтээгдэхүүн дээр татварын хувь хэмжээг нэмэх талаар ингээ оруулсан л да. Тэрэн дээр бол одоо зөгийн бал гэж ингээл орцсон байх жишээтэй. Энийг өвшөө сайн наривчлан судалж үзээд бас оруулах хэрэгтэй юм шиг байгаа юм тий. Бид өнөөдөр дотооддоо бид сүүгээ хийж чадчих, махан бүтээгдэхүүн хийж чадчих, талхгурлан бүтээгдэхүүнээ хийж чадчих, тийм ээ. Төрөл бүрийн одоо жигмэг бичээнүүдээ хийж чадчих. Энийг бид нэр импортоор авах шаардлага юу байгаа юм бэ? Дээрээс нь бид ургамлын тосоо бид нэр 100% хангах боломжтой болчлоо. Өнөөдөр дарханд ажиллаж байгаа үйлдвэр маань одоо борлуулалт байхгүйгээд 7 хоногт нэг л удаа ажилладаг. Тэгэд энэ үйлдвэрүүдийг дотоодынхаа зах зээлийг хангая, улам цаашлаад бид экспортод гаргая гэдээ бизнес эрхлэгчт маань үйлдвэртэй техник технологи хөрөнгө санхүүг маш их хөрөнгө оруулалт хийж л. Одоо энэ дээр зах зээлийг хамгаалаад энэ зах зээлийг хамгаална гэдэг нь маш тодорхой асуудлуудыг бид нэр дор дор нь шийдээд өгөх юм бол энэ үйлдвэрүүд бас хөлтөөрөө зогсох бас бүрэн үндэстэй л байж байна л да. Ер нь бодож яхад бол энэ хөдөө аж ахуй, хүнс хөдөө аж ахуйн салбарт манай хүн амын хэдэн хувийн ажилтан. Энэ хүнс хөдөө аж ахуйн салбарт ажиллаж байгаа энэ дундаж орлоготой байгаа улсуудынхаа одоо үйл ажиллагааг маш сайн дэмжиж орлогын өвшө улам нэмэгдүүлэх тал дээр ажиллах юм бол манай эдийн засаг бол маш богино хугацаанд сэргэнэл гэж харддаг швэ тий. Ер нь зүгээр одоо энэ хөдөө аж ахуйн гаралтай хүнсний бүтээгдэхүүн үйлдвэрлэгчид гэдэг юм уу энэ салбарынхны хувьд санхүүжилтийн тодорхой их үйлсвэрүүдийг нэмэгдүүлэх шаардлага бас байна уу? Ер нь бол одоо эргэлтийн хөрөнгөний төвшин ямар байгаа юм? Хөрөнгө санхүүгийн дутагдaltaа байдлаас болоод бас хүндрэл үүсэж байгаа тал гарч байна. Мэдээж энэ дээр бол хөрөнгө санхүү, баг хувийн хүүтэй бодлогоор нь дэмжсэн тийм зээл удаан хугацаанд богино хүүтэй ийм зээлүүдийг бүр Монгол улсын хэмжээнд энэ хүнс хөдөө аж ахуйн салбар дээр яг ямар салбарыг бид тэргүүлэх зэрэглэл тавих вэ? Энийг төрөөс бодлогоор нь яд бодлого гэдэг дээр нь бид нэр одоо хууль эрх зүйн орчинд бодлого, хөрөнгө санхүүгийн бодлого тийм үү? Энэ дээр нэг тодорхой гаргаж өгөх хэрэгтэй юм шиг байна. Жишээлбэл бид тэр одоо Чингис Бондор гэдэг юм уу одоо Самура Бондор гэдэг юм уу ийм санхүүжилт хийсэн гээл тий мэдээж тодорхой үр дүнд хүрсэн юмнууд байж байгаа тий эргээд энэ дээрээ дахиад бид нэр сайн нэгтлж үзээд энэ санхүүжилтийг энэ үйлдвэрлэгч нартаа хүндрэлгүйгээр тийм маш их тийм богино хугацаанд шийдвэрлээд өгөх юм бол энэ маш түргэн хугацаанд эргэлдэх тийм ээ
хөргөлж тогтвортойгоор энэ үйлдвэрлэл бол явхад бүрэн боломжийг л хангаж өгч байгаа. За баярлалаа. За таны ажилд амжилт. За баярлалаа. Эрхэм үзэгчдээ Монголын үндэсний олон нийтийн телевизийн Монголын мэдээ сувгийн зочны цаг ярилцлагыг хүргэлээ. За энэ удаагийн ярилцлагаар хөдөө аж ахуйн гаралтай хүнсний бүтээгдэхүүний үйлдвэрлэл, экспорт, импорттой холбогдох зарим асуудлыг хөндлөө. За ярилцлагад Монголын хүнсчлэлтийн холбооны гүйцэтгэх захирал Гэма оролцлоо. Үзэгч та бүхэнд баярлалаа.